iMath.mn математик сургалтын систем. Элсэлтийн ерөнхий шалгалтын түлхүүр болсон шинж чанартай бодлогод бүхий өндөр түвшинд бэлтгэгдэн орсон бэлэн байгаа сорилуудад оролцоод байвал элсэлтийн ерөнхий шалгалтын хамгийн сайн бэлтгэл болно шүү. Дүнг чинь элсэлтийн ерөнхий шалгалтын хэмжээст оноотой харьцуулан харуулахаас гадна алдааг чинь засаад, заагаад, тайлбарлаад өгнө. 2-оос 12 дугаар ангийн сэдэвчилсэн болон шалгалтын зохион байгуулалттай 350 гаруй сорил бэлэн байгаа. Шалгалтад бэлдэх хамгийн сайн арга бол шалгалт өгөх явдал юм. Тухайн бодлогыг ойлгохгүй байвал түүнтэй холбоотой хичээлүүдийг үзээрэй. Ерөнхий боловсролын сургуулийн математикийн бүх хичээл орсон байгаа. Онол, жишээ, даалгавар, видео хичээлүүд хосолсон тул маш сайн ойлгогддог. Сорил болон хичээлүүд нь системтэй, зөв зохион байгуулалттай тул ашиглахад хялбар. Хоцрогдол арилгах, мэдлэгээ бататгахад зориулагдсан хиймэл оюун ухаанд суурилсан суртлаа давт булан нь үргэлж хажууд тань байдаг хувийн багш болж чадна. iMath.mn математик сургалтын систем.